Шүү За, манайхан чинь яасан гоё харагдаж байна. Вау. Гайхалтай. Ямар ч байсан төрөлх сургуулиа төгсөөд 20 жил болсон байна. Бас амьдралын ихээхэн хугацаа, тийм ээ. Тэгээд юу яалаа? Манай 2005 оны төсөл ингээд нэг цан арга хэмжээгээр зохион байгуулсан. Тэгээд бид нар бас анги ангийн төслүүд гарч ирээд ингээд уулзаад, ярилцаад бас ирэх жил төрөлх сургуулийн маань 60 жилийн ой болж байгаа юм байна. Тэгэхээр 60 жилийн сургуулийнхаа ойдоо бас сургуулийнхаа одоо удирдлагуудтай ярьсны дагуу ирэх жил одоо хүүхдүүдээс цугласан хандиваар хөгжмийн зэвсэг аппаратурыг ингээд манайхан өгж байгаа юм шүү. Тэгээ энэ маань болох юм бол бас сургуулиас гарсан хүсэлт байсан. Тэгээд одоо бид хэдийн маань цуглуулсан хандив маань одоо ийм сайхан бүлэг болоод ямар ч байсан сургууль нь бэлдэж байна. Аа, тэгэхээр багш энэ арга хэмжээ зохион байгуулахад маш их дэмжлэг болсон багш нарт маш их баярлалаа гэдэг жоохон гарын. Аа. За, тэгээд хүндэт багш нарыгаа энэ тайзнаа урьж байна. За, зохион байгуулагч маань хажуу багш нарынхаа хажуу зогсоод нэгдсэн зурагт ороод өгнө. Зурагчид маань мөн зургийг аваад өгөөрэй. За, багш нар маань яг хинтэй тийм ээ хүүхдүүд ээ. За, манай хүүхдүүд маань дахиад нэг сайхан алга ташаад өгнө. Нөгөө хичээлээ асуух гэж хүүхдийг дуудаад байхаар ингээд нэг хоргоод идэх шээ арагшаага та нар ч одоо тийм болчихсон юм шүү. За, энэ өдөр сайхан байна. Та бүхэнтэй уулзч одоо баяртай байна. Яг одоогоос 2020 жилийн өмнө 2005 онд Баатар хот Москвагийн нэрэмжит улсын тэргүүний 33 дугаар сургуулийн 10 А, Б, В, Г, Д ангийн тэр овогтой сурагч гээд дэвтэр нь нүүрлсэн байдаг байснаа санаж байгаа хаа. Энэ бол хамгийн сайхан дурсамж. За, тэгээд та бүхнийг харсан чинь бүгд хүүхэд нас санагдаж байна. За, та бүхний минь гэрийн хаалгаар гэрэлтэй бүхэн нь орж, сэтгэлд нь гэгээтэй бүхэн хурж, та бүхний минь ажил үйл амьдрал нь тэгш дүүрэн байж алтан нар шиг цацарч яваарай гэж хүсэн ерөөе. Эрдэм номын гэгээн буяныг, хэв хамтын гагнаас буяныг, эрүүл мэндийн цагаан буяныг, эд баялгийн ариун буяныг хүрээлэн дуудъя. Дурсамж дүүрэн сургуулиа, дундаршгүй ачтай багш нараа, дулаахан нөмөртэй андуудаа дурсаж санаж яваарай. За, ингээд зорьсон үйлс тань өөдрөг байж, зоосны бурхан та нарыг минь ивээж, гэгээн гэрлээр гэрчин гийж, гэрэлт оюунаар ухаанаа чинь тэлж, ариун хүсэл чинь амьдрал болж аз жаргалаар дүүрэн явахыг хүсэн ерөөе. За, цаг хугацаа хурдан юм аа. Ингээд 20 жил өнгөрцөн байна. Тэгээд 10 салаа замаас. Ашигтайг нь, амьдралтайг нь, азтайг нь сонгон авсан сур нүдгийн төлөөх энэ замаараа бяцхан жигүүрээ цөхрөлтгүй дэвэн дэвээрээ гэж багш нь 2005 оны хонхны баяраараа хэлж байсан энэ үгээ дахин хэлье. Та нартаа баярлалаа. Чанартай юу сансан өссөн хүслэн сэтгэлзэн бүтэж одоо үрээгээр баян үйлс нь өндөр байхын эзэнтэй сайхан нэрийн ерөөлийг өргөн дэвшүүлье. 9 сарын 1-ний өдөр одоо манай 10 одоо удаас налдыгаар хэмээгээд байж байгаа итгэл халуун амар зар миний хэдэн шавь нар тэгээд айгүй гоё юм, би юм чинь ёстой унтаагүй. Уржигдар 2 3 жилийн манай ангийн дарга надад зургийг явуулсан байхгүй. Би манай анги чинь 2 3 жил дараагаад нөгөө анги сургуульдаа урдан уран сайхнаараа дандаа тэргүүлдэг гээд найрамдал цусан дандаа амардаг байсан. Тэр үеийн зураг мургийг хараад альбом нөгөө монтаж хийх үнэхээр өнөөдөр хүүхдүүдийн хас яг би тэр үеийнхээ байдлаа бодоод байгаа байхгүй. Сургуулийн алтан босгыг адахаж орсон анхны өдөр арван эдми шими хүсээ 10 жилийг ардан орёсдоо хэдхэн чихрээ тададан хуваагаад хэцүү хичээлээ хамтран давтаад сурагчийн хугацаан тэртэн гоёод сургуулийн амьдралд дэндүү. Хорогдон ингээд төгссөн эргэн уулзж байгаа энэ уулзалт болсон чинь баяр жаргалтай байг. Тэгээд ингэдэг штэ. Нөгөө үргэлж уул мэт түшигтэй эцэг шиг уул мэт түшигтэй байрандаа л байж байдаг энэ сургуулийн багш ажилчид бас энэ биднийг ажиллаж байгаад явсан намайг ажиллаж байгаа түлхүүртэй гарсан багш нарыг бас сураад төгссөн та нарыг маань хүлээгээд үүд хаалгаа нээж байсан сургуульдаа мөргөё. За тэгээд 20 жилийн дараа цуглараад үе тэнгийнхэнтэйгээ уулзаж өдрийг сайхан өнгөрөөгөөрэй гэж хүсэн ерөөж байна. Ингээд та бүхэндээ бүхний өмнө одоо сансан бүхэн сэтгэлчлэн бүтэж байхын ерөөлийг өөдүүд нь өргөн дэвшүүлье. За баярлалаа. Бас зарим төгсөгчд маань бичлэг явуулсан байна даа. Одоо энэтэй үзэж танилцъя. Сайн байна уу багшаа, манай ангийнхаа Бүжин лам байна. Таад энэ үдийн баярын мэндийг хүргэе. Энэ бичлэгийг үзэж байгаа таад маань аль хэзээний уулзалтаа 10 жилийнхаа хөгтөө хөгжилтэй явдлуудыг яриад сууж байгаа гэж би бодож байна. Бүгдээрээ 10 жилээ төгсөөд аль хэзээний 20 жил болчихсон байна. Тэгээд үнэхээр гоё байна. Та тэгээ ингээд уулзч гин гэж бодохоор би ингээд дотроо хүртэл ингээд айгүй гоё байна ингээд очоод ингээд уулзвал бас ингээд аймар гоё байх байх даа гэж бодож байна. Магадгүй дахиад 10 жилийн дараа 30 жилээ ойдлох юм бол заавал очноо. Тэгээд очоод бас бүгд ингээд аймар илүү гоё хөгжилтэй, дурсгалтай, дурсамжтай байх болов уу гэж би бодож байна. Тэгээд айгүй олон юм яримаар байгаа боловч ингээд яг царай царайгаа өөрийгөө царайг хараад видео хийгээд юм ярих гэхээр айгүй эвгүй байдаг юм байна. Өөр өөр нэг юм орж ирэхгүй байна. Гэхдээ ямар ч гэсэн гоё санагдаж байна. Аймар догдолж байна. Тэгээд таадтай өнөөдрийг сайхан өнгөрүүлээрэй гэж хүсье. Аз жаргалтай багийнхаа бүх дурсамжуудыг яриад айгүй гоё байгаарай гэж хүсье. Тэгээд баяртай дараа уулзъя. За сайн байцгаана уу? Ангийнхан Оргил байна. За бид 10 жилээ төгсөөд 20 жил болсон байна. Цаг хугацаа гэдэг маш хурдан өнгөрдөг юм байна. Тэгээд нэг мэдсэн бүхэлдэн 20 жил өнгөрч ангийнхандаа болон багшдаа 20 жилийн ой мэндийг хүргэе. Тэгээд бид бүхэн ангийнхандаа 20 жилийн ойн баяраа хэзээ ч мартагдашгүй сайхан тэмдэглээрэй. Миний бие хэдийгээр очиж чадахгүй ч гэсэн сэтгэл зүрх нь тадтай бүгд хамт шүү. Тэгээд 10 жил гэдэг бол бид бүгдийн хамгийн гол. Хамгийн гоё, хамгийн нандин гоё дурсамж байдаг. Тэгээд та бүгд гоё дурсамжаа гоё хуваалцаад, дурсамжаараа гоё аялаад, тэр гоё хэзээ ч мартагдашгүй мөчүүдийг ядаж бүтээгээрэй гэж хүсье. Тэгээ та бүхэнтэйгээ тэгээд удахгүй уулзна гэж найдаж байна. Баяраа гоё сайхан тэмдэглээрэй. Бүгдэнд нь хайртай шүү, багшдаа хайртай шүү. 33 төгсөж байгаа бүх төгссөн бүх нэг үеийн ангийнхан үе тэнгийнхэн болон бүх төгсөгчдөө болон багш нартаа 20 жилийн ой мэндийг хүргье. Баярлалаа. Сайн байцгаана уу? Бүгдэнд нь 20 жилийн ойн баярын мэнд хүргье. 1995 оноос 2005 оны нийт төгсөгчдөд 20 жилийн ойн баярын мэндийг хүргье. За тэгээд манай гэр бүлийн хувьд болохоор Америк улсад одоо бүгдээрээ байцгааж байгаа. Өнөөдөр манай эхнэр болох Солонгоо маань ирж амжсангүй. Яагаад гэхээр одоо хичээлтэй байж таарад тэгээд таарсангүй. Тэгээд би ганцаараа ирлээ. Тэгээ ямар ч байсан энд байгаа хэдийгээ одоо ярилцаад цуглуулаад ингээд бид хэд маань одоо мэнд хүргэх гээд ирцгээсэн байна. Тэгээд нийт найзууддаа одоо 20 жилийн ойн баярын мэнд хүргэе. Одоо 10 жилээ төгсөөд 20 жил болсон байна. Маш хурдан өнгөрсөн байна. 10 жилдээ 10 жилийн хугацаанд 33 дугаар сургуульдаа сурахдаа маш их дурсамж дүүрэн одоо өдрүүдийг хэдүүлээ өнгөрүүлсэн. Тэгээд энэ болгоныг ярихад бол одоо нэг өдөр бол хангалтгүй. Тэгээд тийм болохоор найзууддаа алс холоос одоо 20 жилийн ойн баярын мэндийг хүргье. Эхнэр бид хоёр маань одоо 2002 онд 33 дугаар сургуульд нэг ангид сураад нэг партанд суудаг байсан. Тэгээд одоо бид хоёрын хувьд болохоор одоо бас мөн ижилхэн одоо үерхэж танилцаад 22 жилийн хугацаа болсон байна. Тэгээд манай гэр бүлийн зүгээс найзууддаа нийт төгсөгчдөдөө тэгээд сайхан 20 жилийн ойн баярын мэндийг хүргье. Бүгдэд нь хайртай шүү. За сайн байцгаана уу хүмүүсээ. Ангийн нөхөд, параллел ангийн нөхөд бүгдээрээ сайн уу? Би анх нэгийн Б-д байгаад нэгийн 6-гийн Б хүртэл байсан. Итгэл, тийм итгэл. Тэгээд 7 8-ын йод байсан. Нөгөө химийн сонгоно. Тэгээд дараа нь йод гэсэн. Тийм. За та бүхэндээ 20 жилийн ой мэнд хүргэе. За сайн байцгаана уу. За энэ бичлэгийг үзэж байгаа бүх 10 жилийнхаа хүүхдүүдэд бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Миний нэр Мөнхорглын Ерөөлт 2005 оны 10-ын Янжин толгоор багштай сайхан ангийг төгссөн. За миний хувьд болохоор 10 жилээ төгсөөд ерөнхийдөө бараг тэр зундаа Америкийн нэгдсэн улсад төрж ирээд тэгээд их сургуулиа төгсөөд одоогийн байдлаар бол эндээ ажиллаад тэгээд ерөнхийдөө эндээ суурьшсан амьдарч байна. Тийм болохоор Монголд бол одоо нэг их сургуулийн амьдрал гэдэг юмыг сайн мэдэхгүй. Одоо ингээд бодоод байхад хамгийн гоё одоо Монголд дурсгалтай үлдээсэн мөчүүд маань ерөөсөө л миний 10 жилийн бүх цаг үеуд байдаг. Одоо хүртэл ингээд хааяа бас бодож явж байдаг. Тэгээд нэг мэдэхэд л 20 жил өнгөрчээ. 20 жил гэдэг бол сонсоход одоо их олон жилийн хугацаа боловч яг л харвасан сумад өнгөрсөн байна. Тэгээд өнөөдөр та бүхэн ингээд цуглараад ингээд сайхан 20 жилийнхаа ойгоор уулзаад бүх дурсамжтай сайхан үедээ хоорондоо ярилцаад нэг өдрийг ч гэсэн хамтдаа хэзээ ч мартагдахааргүй өнгөрөөнө гэж найдаж байна. За өнөөдрийн хувьд бол Мишель найз маань бид гурав ингээд уулзаад бас та бүгдтэй ингээд жижигхэн видеогоор мэндчилгээ хүргээд ингээд сууж байна. Тийм болохоор та бүгд энэ өдрийг бүгд сайхан дурсгалтай хэзээ ч мартагдахааргүй сайхан өнгөрүүлээрэй. Бүгдэнд нь баярын мэнд. 2005 оны 10 их сургуулиа төгсөөд одоогийн байдлаар бол эндээ ажиллаад тэгээд ерөнхийдөө ингээд суурьшсан амьдарч байна. Сайхан 20 жилийнхаа ойгоор уулзаад 10 дугаар ангиа Базарсай багштай 10 ангийн ангийг төгссөн. Би нэг тийм аймаар нэртэй цоотой сурагч байгаагүй. Тэгэхээр сайн танихгүй байгаа. Нөгөө уг нэг дөрвөн өрт хэлээд хаалт хийгээд явъя гэж бодсон чинь Базраа шүлэг хэлсэн чинь жоохон миний холих бууцаа. Би яаж ч болохгүй байна. Гэхдээ яг хэлчихье. Тэгээ бүгдээрээ өнөөдөр сайхан баярлаад хүүхэд насныхаа дурсамжийг хуваалцаад одоо дурсгалын дэвтрийн өвд одоо байгаа бол бүгдээрээ дахин нэг хүүхэд насны тэр үеийн хүсэл сонирхол зорилгоо эргэн нэг санаад сайхан хөгжилдөөрэй манай ангийн төгсөгчдөө ангийнхаа гэхээр аймар өмчлөх гээд байна уучлаарай. За тэгээд дарах юм болцсон уу? Аа за. Дэггүй бага насыг дэврүүн өсвөр нас болгоод дуу хууртай, үймээн шуугиантай дунд ангиа бид төгссөн. Даруулгатай зорилготой болоод ахлах ангидаа шилжин ороод дурсамжтай зүтгэлтэй болж 33 дугаар сургуулийг төгслөө бид. За бүх төгсөгчдөд баярын хүргэе. Ангийн багш маань ангийнхаа нэг Хүүхдийн буян их байдаг юм а та бүхэндээ зориулан өгье. Ээжтэйгээ байвал энэ орчлон бүтэн байдаг юм аа. За. Манай ангийн өмнөх 20 жилийн уулзалтын арга хэмжээ том Баатар хот Москвагийн нэрэмжит нийслэлийн 33 дугаар сургуулийн 1995-аас 2005 оны нийт төгсөгчдийн 20 жилийн ойн уулзалт энэхүү горигт тэрэлжид ёслол төгөлдөр эхлэхэд бэлэн болсон байна. Нэг чин үнэн хэлье. Дэндүү муухай хатуу багш байсан би ойлгодоггүй. Үнэн хэлэх залуу байхдаа. Тэ. Ер нь дандаа солигтой дүн авсан хүүхэд тэр үед нэг олон байгаагүй те. Миний хоёр махай байна. Наашир миний хүү, миний хүү. Би аавынхаа норлоос нэг үнсье, нэг баяр хүргэе. Энэ сайхан аавтай би маш олон жил ажилласан. Тэгээд одоо ийм сайхан бүсгүй байна. Миний баярмаа гурван сайхан хүүхэдтэй болсон. Ах нь сайхан амьдарч байгаа. Тэр хүний амьдрал хамаагүй. Тэгээд энэ хамгийн гол нь би дурсах хүний дурсмаар санагдаад яасан чи уучлаарай. Хувь хүний хэлснийг одоо та нар уучлаарай. Эрхэм хүнийг өнө дурсахын арга байдаггүй юм аа гэж хүн хэлдэг юм байна лээ. Тэгээд энэ Баярмаагийнхаа сайхан аавыг дурсъя. Манай Баярмаа энэ арга хэмжээний гол гишүүн юм шиг байна дээ. Би түр чамд хэлсэн билүү. Гүйгээд гэдгүү хоолгүй гэж тийм ээ. Хоол сүүлд идчихлээ министрийн сууж байгаа. Тэгээд ийм л одоо сайхан хүмүүсийг бид нар дурсах ёстой юм. Энэ сайхан харцан дунд чинь та бүхэнд эрүүлийг хүсье, энхийг хүсье, одоо амжилтыг хүсье, амьдралын сайхныг хүсье. Тэгээд одоо энэ юм нээх гэж байгаа юм бол одоо нээе. Ингээд эхний оног. Та бүхэнд 20 жилийн баярын мэндийг хүргэе. Амьд хөгжмийн мөн хамтлаг байлаа. Өчиг сайхан бүгдээрээ. За баярлалаа, та бүхэнд мөн хамтлаг дараалсан 6 дугаар амьд хөгжмийн гайхамшиг мэдрүүллээ. Таалагдсан бол алгадаж сонсъё. Тэ. Ингээд цагийн нэрэмжит нийслэлийн 30 за манайхан ч жоохон. За та бүхний минь ажил амьдралд их дүүрэн байгаад за сүү шиг цалгиж хадаг шиг халгиж явахын өлзийдөн ерөөлийг дэвшүүлье. Тэгээд та бүхэндээ бүгдээрэнд нь хайртай шүү. 20 жил, 30 жил, 40 жил, 50 жил үр тамтай байцгаая. За, тулгацгаая. Дурсамж мөрөөдөл хоёрын шүргэлцлийн цэг бол амьдрал юм байна. Цаашдынх нь амьдрал гэрэлтэй, гэгээтэй, халуун дулаан хамаг сайхан бүхнийг хүсье. Гаргая чимээ гэдэг шиг тий. Сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Өнөөдөр маш сайхан байна. Манай 10 дугаар анги төгссөн хүүхдүүд тоглодог байна. Яг хүүхд зангаараа одоо надад бол яг хүүхд зангаараа л харагдаж байна. Ингээд хамт олондоо сургуулийнхаа удирдлага энэ сайхан залуучуудаараа би бахархаж байна. Та нар бол бүгдээрээ ирээдүйн инженерүүд, ирээдүйн бизнесмэнүүд, мундаг мундаг авьяастай, мундаг мундаг спортын хүн, мундаг мундаг бизнесмен, улс эх орныхоо бүтээн байгуулалтанд маш их юм хөрөнгө оруулж байгаа тийм сайхан хүмүүс. За манай 10.